Чүнд баярлалаа бас нэлээ олны анхаарал татсан. Ер нь олон жил ярьж байсан бас тэр болгон барьж авч чаддаггүй асуудлуудыг оруулж ирж байна. Тэгэхээр бид нэр чи хуримтлалын хуваарлтын тогтолцоотой тэтгэврий. А дээрэс нь олон тулгууртай биш ганцгаа төрөөс олгогддог. Нийгмийн даатгалын шимтгэлээ төлөөд байдаг. Тэгсэн мөртлөө тэтгэвэр гарах нас нь уртсаад тэтгэврийн хэмжээ нэмэгдэхгүй нэг юм зовлонтой асуудалтай болчиход үүнийг хэрхэн шийдэхгүйгээл нийгмийн даатгалын шимтгэлийн хувь хэмжээг нэмэгдүүлэх а дээрэс нь одоо тэтгэвэр гарах насаа насыг одоо хойшлуулах юм уу 60 та бол 61 тэгэл 65 та бол 67 гэл ингээд явж ирсэн л та. Тэгэхээр одоо хувийн тэтгэврийн сангийн тухай хууль оруулж ирээд өөгөрөө үндсэндээ одоо нийгмийн даатгалын сан дээр сангаас алдагдал үүсээд байгаа тэтгэврийг олгож чадахгүй байгаа тэтгэврийг нэмж чадахгүй байгаа энэ асуудлыг шийдэхэд нь одоо туслая гэсэн зорилгоор энэ олон тогтолцоотой тэтгэврийн тогтолцоо за мөн хувийн тэтгэврийн одоо сан байгуулах хуулийн зөвлөлд оруулж ирж байгаа юм байна. Тэгэхээр энэ хууль батлагдсанараа одоо иргэдийн маань ажиллаж байгаа иргэдийн төлж байгаа нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдэх үү? Нэмэгдэхгүй юу? Сайн дураараа төлөх үү? Албадан төлөх үү? Энийг нь хариулж өгөөч. Хоёрдугаарт одоо бид нэр чинь нийгмийн даатгалын сангийн алдагдлыг өгөхийн тулд тэтгэвэр гарах насаа нэмэгдүүлж энэ сангийн одоо алдагдлыг багасгах, алдагдлыг болгох ийм л одоо бодлого явуулж байгаа. А энэ одоо хууль батлагдсанаар үндсэндээ нийгмийн даатгалын сан юу тэтгэвэр гаргадаг нас маань одоо нэмэгдэх, нэмэх гээд байгаа энэ бодлого маань үндсэндээ одоо бас болгох юм бололцоо олгож хүрдэх үү? Өөрөөр хэлэх юм бол тэтгэвэр гарах нас нэмэгдүүлэхгүй байх бололцоо олгож хүрдэх үү? За дараагийн асуудал одоо тэтгэврийн зээл тэглсэн бид нэр. Тэтгэврийн зээл тэглсэнтэй холбоотойгоор сая одоо ярьж байгаа. Нийгмийн даатгалын сангийн одоо нийгмийн даатгалын одоо багц хуулиудыг шинжлэх ёстой байгаа. А гэхдээ нэгэнтээ тэтгэврийн зээл тэглсэн юм жахмуудад нэг боломж олгосон юм чи үүн дээр тулгуурлаад энэ одоо бас тэтгэврийн тогтолцоог шинжлэх даа гэж болж байгаа юм зүгөө. Үүнтэй холбоотойгоор энэ шимтгэл төлж чадахгүй байгаа гэдэг. Одоо энэ 20 оны 1 сарын 1-ний хүртэл үндсэндээ малчин болон хуваарь хөдөлмөр эхэлж байгаа гэдэг маань нийгмийн даатгалынхаа шимтгэлийг нэг удаа нөхөн төлөөд тэтгэвэр бололцоо олгонд үрдсэн байгаа. Тэгэл байж байгаа л дахиад төлж чадах болчтой. А эдгээр иргэд маань энд яаж хамрагдах вэ? Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр нийгмийн даатгалын шимтгэлээ төлж чадахгүй байгаа иргэд маань одоо энэ хувийн тэтгэврийн тогтолцоо бий болсноро нийгмийн даатгалынхаа юу шимтгэлээ яаж төлөх бололцоотой болох юм? Тэтгэвэр бололцоо олгонд үрдүүлэхэд энэ одоо хэр зэрэг дэм тус болох юм бэ? Энийг одоо хууль санаач хариулж өгөөч гэсэн нэг асуултууд байна. За хоёрдугаарт нь засгийн газраас нийгмийн ямар хөдөлмөрийн яамнаас яг энэ хуулийн төслийн үзэл баримтлалыг засгийн газар дэмжсэн нь үү? За одоо яг энэ хууль батлагдсанараа үндсэндээ нийгмийн даатгалын сан одоо тэтгэвэр тэтгэмж олгож байгаа ард иргэд болон засгийн газар төр дээр одоо үр хачаа хөнгөрөх үү? Эсвэл эсэргээр одоо хөндрөх үү? Энд дээр одоо сарын зөөсөө тодорхой хариулт өгөөч. Сая бол учрал гишүүн хэлэхдээ бол маш одоо төрийн ачааг хуваалцсанаа. Ард иргэдэд илүү боломж бий болноо. Ерөөсөөл одоо олон тулгуур тэтгэврийн тогтолцоотой болсноор ард иргэдэд ч хэрэгтэй төрдөө хэрэгтэй гэж байна. Илтгэлдээ танилцуулж байна. Аа тэгэхээр энэ дөр одоо ариун зөөсөө засгийн газарт асуудал ихэссэн сайдын хувьд яг бодиттой хариулт бидэнд өгөөч. Үнэхээр одоо төрд ачаа хөнгөрөх үү ард иргэдэд одоо илүү одоо дэм тустай болж чадах уу? За баярлалаа. За ариун зөөсөө тэглэе хариулж та. 85 дугаар микрофон. Бием цагт гүшүүний асуултанд хариулъя. Олон давхаргад тогтолцоонд шилжнэ гэдгийг төрөөс тэтгэврийн шинжилгээний талаар баримтлах бодлого буюу 2015-аас 30 онд баримтлах бодлого дотор орчихсон байна. За үүн дотор эдийн засаг санхүү хөрөнгийн зах зээлийн урьдчилсан нөхцөлд хангагдсан тохиолдолд иргэн бүр сайн дурын үндсэн дээр хувийн тэтгэврийн нэмэлт даатгалд хуваарь болон ажил олгогчийн дэмжлэгтэйгээр даатгуулж нэмэгдэл тэтгэвэр авах боломжийг бүрдүүлнэ гэж оруулж гисэн байна. За, маш олон хуулийн хилцүүлгүүд хийгдсэн өмнө нь ч гэсэн одоо энэ асуудлууд яригдсан. Азийн хөгжлийн банкны сангийн яам болоод манай яамны захиалгаар Азийн хөгжлийн банкны төсөл чигсэн хэрэгжээд хувийн нэмэлт тэтгэврийн даатгалын хуулийн төсөл боловсруулагдаад одоо үндсэндээ болоод учрал гишүүний болоод одоо манай яамны баримтлаж байгаа бодлого суурь нь бол ердөөсөө нэг хуулийн тогтолцоо байгаа юм аа. Зарчмын хувьд хоёр зөрүүтэй буюу засгийн газрын зүгээс дэмжихгүй байгаа хоёрхан асуудал байгаа. За энэ нь нэмэлт сайн дурын үндсэн дээр байх ёстой буюу одоогийн явагдаж байгаа одоогийн нийгмийн даатгалын сан дээр альваа одоо ачааллыг үүсгэж болохгүй гэдэг зарчмын байр суурийг одоо илэрхийлсэн байгаа. За нөгөө талаас
Өнөө цагт бол одоо энэ хувийн тэтгэврийн даатгалын харилцаа бол санхүүгийн зохицуулах хорооны даатгалын бүтээгдэхүүн болоод за Монголын зах зээл дээр одоо хэрэгжээд сүүлийн 10 жил одоо энэ үйл ажиллагаа явуулж байгаа. Жишээлбэл Голомт банк тэтгэврийн ууган сан байна. Ард санхүүгийн нэгдлийн охин компани, Ард Life байна, National Life байна. Гэх мэтчлэн компаниуд энэхүү үйл ажиллагааг эрхлээд явчихсан. Ажилтан ажил болгогч хамтдаа тэтгэврийн сангуудаа үүсгээд дор хаяж 5 жил одоо түүний хуримтлаа бий болгоод 5 жилийн дараагаар үр шимээ хүртэх гэх мэтчлэн тодорхой асуудлуудтай энэ үйл ажиллагаа явагдаж байгаа. А тэдгээр компаниуд татврын одоо хөнгөлөлт үзүүлэх гэдэг хүсэлтийг бас одоо гаргаж ирсэн байгаа. Татврын асуудал бол учрал гишүүдийн одоо энэ өргөн барьсан байгаа хуулийн дотор бол ороогүй байгааг нь бид одоо бас энэ татврын дэмжлэгийг оруулах ёстой гэдэг зарчмын юм хоёр үзэл баримтлалыг одоо санд бол сүргээр нөлөөлнө. Санд яагаад сүргээр нөлөөлөх вэ гэхээр одоогийн байгаа 17%-аас ажил олгогчийн 2%, ажилтны 2%-ийг албан журмаар одоо татж авах гэдэг байгаа байхгүй хувийн сангууд руу. А гэтэл тэр сангуудаас хизээ хинт яаж өгөөж өгөх юм бэ гэдэг нь яг хууль дээрээ бол тодорхой биш байгаа. Тийм учраас яг бид нар бас ажлын хэсгүүд учрал гишүүдтэй одоо гишүүдтэй хамт хилцүүлгүүдийг өрнүүлсэн байгаа. Тэгээд сайн дурын үндсэн дээр байх нь зүйтэй гэдгийг ууг нь бол хилэлцээд тохиролцоонд хүрсэн байгаа юм. Ууг нь бол ингээм хамтдаа хилцээд хамтдаа өргөн байх нь зүйтэй. Сайн дураар байх хэрэгтэй. За одоо хууль санаачлагч учрал гишүү хариулнаа. За гишүүдтэй баярлалаа. Тэгээ засгийн газартаа яг энэ хуулийн төсөл дээр хэд хэдэн удаагийн уулзалтуудыг хууль санаачлагч гишүүд хамтарч уулзч заалт болгоноор бол ярьсан. Зарчмын хувьд бол нэг тийм зөрүүтэй зүйл бол байхгүй. Яг бид нар богино хугацаанд үр дүн гаргахын тулд нэг 4% хувийн тэтгэврийн сан төлөх боломжийг нь олгуул яасан бэ? Нэг зэрэг нь 5 тэтгэврийн сан ажиллаа босгоодыг нь шаардлагуудыг нь өндөр тавьж өгөхгүй бол өнөөдөр төрийн бус байгууллагын иргэцүү статустайгаар, ажгүй нэгжийн статустайгаар иргэдийн шимтгэлийг аваад ингээд одоо 20 жилийн дараа 30 жилийн дараа танд ийм одоо хоримтлал үүснэ гэдэг хэлбэрээр үйл ажиллагаагаа зохион байгуулж байгаа одоо олон байгууллагууд байна л дээ. Яг одоо томоохон одоо 1000 гаруй хүнтэй ажгүй нэгжүүд хүртэл иргэдээ ингээд таа шимтгэлээсээ тодорхой хэмжээг нь төл тэдний хугацааны дараа хоримтлж үүснэ. Тэтгүүр одоо нэмж тогтоох бол нэмэлт юм их үсрэлтэй болно. Энэ иргэдэгээ ерөөсөө бид нар хохирохгүй байх хэрэгтэй гэдэг утгаар нь энийг бол хөвчилж өгөхгүй бол болохгүй. Тэгээ өнөөдрийн үйл ажиллагаа явуулж байгаа тэр даатгалын компаниуд, ажхуй нэгжүүд энэ тэтгэврийн сангийн статустайгаа, төрийн бус байгууллагын статустайгаар үйл ажиллагаа явуулж байгаа тэтгэврийн сангууд бол энэ хуулийн дагуу бүгд шинээр тусгай зөвшөөрөл болох шаардлага үүснэ. Санхүүгийн зохицуулах ороо хяналтаа тавих шаардлага үүснэ. Тэгээ нэг хөрөнгө оруулалтынх нь босгууд нь, за одоо тэр хувьцаа эзэмшлийн босгууд нь яг энэ хуулийн дагуу бүх одоо шалгуурыг хангах. Ингээд одоо эрсдлээс хамгаалахгүй бол болохгүй. А тэгээ засгийн газрын зүгээс ярьж байгаа тэр сайн дурын үндсэн дээр гэдэг одоо зарчмын санал дээр бол бид олон талаас бол ярилцсан. Тэгэхээр засгийн газрын хуулийн төсөлөө одоо хэрэг өргөн барих юм бол өнөөдөр хэрвээ хууль дэмжигдвэл бид бол нэг ажлын хэсэг дээр гол гол саналуд дээр тохиролцоод цаашаа энэ хуулийг явуулах болцоо. А Бямцууд гишүүний ярьж байгаа одоо асууж байгаа зүйл дээр нэг дахиад нэг зүйлийг хэлэхэд одоогийн тэтгэврийн даатгалын систем нь бол ив санааны нэгдэл тулгуурласан буюу иргэнд зориулсан тусдаа хоримтл байхгүй байгаа тул одоо иргэд бухимдаад байгаа байхгүй. Үүнээсээ болоод хөдөлмөрийн үсний доож хэмжээгээр шимтгэл төлж байгаа сүүлийн хэдэн жил нь өндөр шимтгэл төлсөн хүн нөгөө талд нь насаараа өндөр эсвэл дундаж хэмжээгээр шударгаар төлсөн хүн адил хэмжээний тэтгэвэр аваад байгаа. Энд л одоо иргэд бухимдаад байна шүү дээ. Сүүлийн хэдэн жил төлчдөг. Тэгээд нөгөө нэг шимтгэл нөхөн төлүүлнэ гэж хэлээд одоо нөхөн төлүүлэх хууль гаргаж ирээ хууль төлүүлчдэг. Тэгээд насаараа шимтгэл төлөөд хоримтлал үүсгээд үс иргэд нь хохироод нөгөө нэг төлөхгүй байсан нөхдүүд сүүлийн хэдэн жил төлснөөрөө илүү одоо бас тэтгэвэр авах ийм нөхцөл болцоо бүрдээд байгаад бол иргэд бухимдалтай байгаа. Тэгэхээр энэ хувийн тэтгэврийн хууль болоод олон тулгуур руу шилжүүлэх юм бол биднэрт нэг л онцлог, нэг л одоо том давуу тал үүсэж байгаа шүү. Энэ бол хүн болгон хоримтлалтай болно гэсэн. Та сар болгон шимтгэл төлж ивэл тэр хоримтлал дээр чинь нэмэгдээд явна тэр дансан дээр. Тэгээд хэдийн хэмжээний хоримтлал үүсвэл бол тэр бол танд л хамаатай. Тэгэхгүй болохоор одоо цаашаа 20 жилийн дараа 30 жилийн дараа тэтгэврт гарах залуучууд чинь өнөөдөр их ашгараа хохирж байгаа шүү. Өнөөдөр 90 оны тэр баг төрөлтийн үеийнхэн 60 оны их төрөлтийн үеийнхний тэтгэврийг төлөөд буюу 3 залуу 1 ахмад хүний тэтгэврийг төлж байгаа. Энэ байдал 2040 онд бол бүр нэг нэг рүү шилжих юм бэл.
Тийм бол төрийн тэтгэврийн санд дийлэхгүй, ажилтан дургүй, ажил олгогч дургүй, хүн болгон сэтгэл ханамжгүй авч байгаа тэтгэвэр нь хангалтгүй нэг ийм байдлаар урагшлаад байх юм бол бид нэр ямар нэг өөрчлөлт хийж чадахгүй. Тийм учраас ерөөсөө олон тулгуур одоо тэтгэврийн тогтолцоо руу шилжүүлэхийн тулд эхлээд одоо улс орнууд хийдэг. Тэр Данд байна уу, Норвегид байна уу, Германд байна уу, бүгдээрээ хувийн тэтгэврийнхаа хуулийг баталж гаргаад хоёр тулгууртаа болгоод дараа нь хоригдлын суурилсан төрийн тэтгэврийн сангаа байгуулад ингээд нөгөө өгөөжийг нь боддог, хөрөнгийн зах зээлд одоо тусд ихэн болдог, санхүүгийн зах зээлд оролцдог, хувьцааны ноогдол ашигаас иргэд нь өөрсдөө хүрддэг, баялагын сангийнхаа хуулиараа дамжуулаад баялагтаа хүртэл эзэн болдог. Ийм л их зүүн орчныг бүхэлд нь нээж өгье л гэсэн. Ийм л зорилготой. За одоо тодруулах юм уу тий? Би өмцөгдөх шүү. Тодруулъя нэг минут. За сайн дураараа шимтгэлээр хэлэх юм бол төрийн одоо нийгмийн даалгасан сан дээр л ачаал ирэхгүй, сөргөлөлөхгүй байх гэж ойлголоо. А хэрвээ 4% авдаг болох юм бол а нийгмийн даалгасан сандаа сөргөлөлөх юм гэж ойлголоо. За яг энэ хууль батлагдсанаар тэтгэврт гарах нас нэмэгдлээ гэдэг асуудлыг зохицуулж чадах уу? Энэ асуултанд хариулт авч чадсан гоо. Нэмэгдэхгүй одоо ингээд бас тэтгэврт гарах чинь бас нас нэмэгдээд байгаа гэж хүмүүс бохирдоод байгаа шүү дээ. А энийг хэрэг яаж зохицуулж байгаа юм бэ? Энэ хариулт авсан гоо. Энэ хариулт авъя. Хоёрдугаарт нь а нийгмийн даатгалын шимтгэл одоо төлж байгаа иргэдийн нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдэхгүй байх бололцоотой юу? А нэмэгдээд иргэдээр одоо юу гэдэг тэтгэврт гарах насан ч урт болоод нэмэгдэж байдаг. А нийгмийн даатгалын шимтгэл нь ч нэмэгдээд байх юм бол хувийн тэтгэврийн сан одоо юу хувь байх хэрэгтэй хэрэггүй юу? Энийг бас нэмээд хариулт өгөөч. За хувь санаачлагч учруулах шүү. Хариулъя. 1 минут. Хэрвээ ингээд одооны тогтолцоогоор явах юм бол тэтгэврийн насыг хойшлуулж тэтгүрийг одоо төлөхөөс өөр гарц бол байхгүй мэл. Яг 2040 он гэхэд нэг залуу нэг ахмад тэтгэвэр төлөөд эхлэнэ. Тэгэхээр шимтгэлийг нэмэхээс өөр гарцгүй. Одооны тогтолцоогоор явбал. А хоёрт бол яг өнөөдөр хэрвээ энэ хувийн тэтгэврийн хувь батлагдчих юм бол төрийн ачаанаас л хөнгөлөх гээд байгаа. А хэрвээ тэрний 4% дээр бол бид нар бол сайн дураараа байж болно гэдэг бол асуулыг ярьж байгаа. Тийм учраас бол ямар нэгэн байдлаар шимтгэл тэр нас нь хойшлох асуудал бол энэ төрийн ачаанаас багсгаж байгаа учраас дахиж тийм асуудал бол үүсэхгүй байх гэж л одоо энэ хуулийг оруулж ирж байна. Тэгэхгүй бол яг цаашаа өөр гарцгүй шүү. Ерөөсөө л тэтгүрийн насаа хойшлуулна, эсвэл нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэгдүүлнэ. Өөрөөр ямар ч төлөх гарц гаргалгаа байхгүй. За, ариун заясад нэмж хариулъя. 1 минут. 85 дугаар микрофон. Одоогийн хууль эрх зүйн үндслэр жилд 3 сараар нэмэгдээд 2037 онд 65 хүрэх байгаа тийм ээ. Аль аль нь 65 хүрэх байгаа. За гисэн хэдий ч нөхцөл нь бүрдчихсэн, шимтгэл төлсөн жил нь болсон, ажилласан жил нь болсон байвал энэ хамаарахгүйгээр 55-60 бол хിവэрэ байгаа. Шимтгэлийн хувь хэмжээний хувьд өнөөдөр төлж байгаа 17% буюу ууг нь бол 12% нэмэгдүүлээд 19% тэтгэврийн шимтгэл нэмэгдэх байсан. Ерөнхийлөгч хоригтой холбоотой энэ жил үүнд хэрэгжээгүй. 19% нь 2007 оны төвшин байгаа. 2008 онд бол эрс бууруулаад 19 байсан тэтгэврийн шимтгэлийн хувийг 14% болгож бууруулсан байгаа нь эргээд манай одоо энэ сангийн ачаалал нэмэгдэх нөхцөлийг хангасан байгаа юм а. За одоо лвсэн цэрэнгийн их хамглан гүшүү асуулт асууна. За Монгол